Бүдэрээс мэдсэн үү? За энэ удаагийн бичлэгээрээ би дунд анги болон ахлах ангийн сурагч нарт зориулаад хэрхэн онц сурах вэ? Өөрийнхөө жахаад хөндлөсөн туршлагаас хуваалцъя гэж бодлоо. За тэгээ энэ бичлэгийг эхлэхээс өмнө тайлбар хэлэх юм бол 12 дугаар ангидаа челленж хүүхдүүдийн дунд зохион байгуулад тэр хүүхдүүдийн дунд тавьсан лекцэн дээр ярьсан байгаа. Энэ бичлэгийн маань дуустал үнзэрээ хэрэг үнэхээр онц сурахыг хүсдэг хүүхэд байх юм бол сайн хичээл дээрээ сумаар байгаа бол үр дүнтэй хичээлээ хиймээр байгаа бол энэ хүү бичлэгийг үзнээр танд жаахан ч гэсэн тус болно гэдэгт би итгэлтэй байна. За тэгвэл бүгдээрээ бичлэг рүүгээ орцгоо. Онц сурах нууц гэж байна. Ярахаас өмнө эхлээд та бүхэн амар хэрэгтэй зүйлийг өгье. Энэ болохоор ямар үедээ сайн ойлгодог вэ? Ямар зүгээр л ингээд хагас тууд ойлгодог вэ гэдэг. Ингээд эндээс ярьж өгье. Лекц гэж сонсож байгаа шүү дээ. Нэг сургууль дээр ч гэсэн хичээлээ сонсдог. Гэтэл бид нар сонсоод өнгөрч юм бол 10% яг тэндээс миний тархинд үлдсэн байдаг гэсэн үг байхгүй юу? 90% ингээд мартахгүй үлдээж чадах нь бусдад заах байт юм байна. Хүн ингээд сонсон зүйлээ бичиж тэмдэх юм бол 30% үлддэг. Тэгээ ярьж өгөх юм бол 90% үлддэг. Тэгээ зүгээр сонсох юм бол яг үндэ 5-аас 10% итгэхгүй гэсэн. Тэгээд цаашлах юм бол 3 үндсэн ингээд зүйлийг ерөөдөө ярьж өгнө. Тэгээ нэгдүгээр нь болохоор зорилгоо тодорхойлохоо гэж. За онц сурах, онц дүн авах гэдэг хоёр ойлголтыг амар тусна ингээд салах хэрэгтэй. Яг үндэ ингээд онц авлаа гэдэг би яаж л яаж ингэ онц авч чадна. Гэтэ онц сурах гэдэг нэг үе. Би тэр багшийн зааж өгсөн мэдлэгийг өөртөө ингээд 100% ингээд эзэмшүүлэх шүү дээ. Тэгсэн чинь ингээд 10 жил заяа. Бид нар ингээд дүн сайн дүн авахд бол амар амархан байдаг. Амархан. За тэгээ нөгөөний шалгалтын дээр хүртэл ингээд хуулдаг шүү дээ хэдүүлээ. Тэгээ би ч гэсэн үндэ ингээд хуулдаг гэж хэлэхгүй. Юу юм бол бид нар ингээд сайн дүн авахөр тэгэхээр тэр ингээд хичээл дуртай бодлоо тэрийг ингээд ойлгоод цаашаа ухаад өөрөө судлаад хийнэ гэдэг нь амар уур. Тэгвэл бид нар ингээд тэг онц дүн авдагч вэ, онц сурдагч бай хамгийн түрүүнд хийх ёстой зүйл нь зорилгоо тодорхойлох гэдэг. Сургуульд явахдаа нэг тийм хүчээр явдаг тэг ингээд яа сурах ёстой ч юм уу гүү ч юм уу гэдэг яг зарим нь ингээд зорилгоо олсон байгаа хүмүүс байгаа ч гэсэн ер нь бол яг дунд ангидаа их нь ингээд зорилгоо мэддэггүй явждаг. Зүгээр л ингээд жишээлбэл тэг хичээл дээр ирэхдээ ингээд тоглох гэж ирдэг ч юм уу. Ингээд нэг тийм сурхан чухал биш. Юу юм бол ингээд нэг тийм найзуудтайгаа ярих юм ч юм уу тэг уулзах амар гоё гэдэг ч юм уу. Тэг ингээд зорилгогүй зүгээр л ингээд амар хайран 12 жил ингээд сураад дуусдаг хүмүүс бас нэлээд их байдаг. Тэг ангиж хүртэл ингээд тэг хичээлээ хиймээргүй байна гэх ширэд ирлээ хэцдэг хүмүүс байдаг штеп. За тэгвэл хамгийн түрүүнд зорилгоо тодорхойлохын тулд яг юу хийх ёстой болоо гэж хамгийн ихэд цаг гарга. Хэрвээ зорилгоо тодорхойлоогүй байх юм бол цаас гаргаж тавьж агаад тэг ингээд бичээд үзээрэй. За би яг яах гэж сурж байгаа юм болоо гэд өөрөөс нэг асууад үзээрэй. За их хүмүүс болохоор зүгээр л ингээд ээж аав ингээд сур гэж байгаа болохоор сурж байгаа. Тэгээ заавал сурах хэрэгтэй болохоор сурж байгаа гэж боддог. Гэхдээ сурах одоо зүйл нь юу вэ? Бид нар өөр ингээд чадруудыг давхар тэндээс эзэмшиж идэг. Тууштай байх зан чанар те. Өөрхөө тэр одоо хүнд байх хэрэгтэй зан чанаруудыг бүрдүүлж идэг. Удаа ингээд математик орж исэн. Тэгээ ялангуяа хүмүүс амар математик хэцүү дээ шүү дээ ингээд яг үндэ 40-д орсон хүнээр ингээд 2-3 цаг орсон юм шиг амар хэцүү дээ шүү дээ. Багш болохоор ингэж хэлж байсан аахгүй юу? Та нар ингээд яах гэж математик сурч ийн гэж бодож байна гэдэгс аахгүй юу? Тэг яг үндэ ингээд энэ сураад байгаа тоонууд ч яг үндэ амьдрал дээр чинь нэг ингээд бодтойгоор нэг ашиглагдаад хэрэг болохгүй. Нэг зөвхөн идэл хэрэг болно. Гэтэ ягаад ийм болоо ингээд тий одоо координат гэх нэг геометри гэх нэг баахан ингээд зүйл ордог юм болоо. Хариултыг хэлсэн. Тэг тэрний юу байсан бэ гэсэн чинь миний тархийг задлах. Өөрөөр хэлбэл би ямар нэгэн асуудлыг олон талаас нь харж тэрийг ингээд шийдвэрт хүргэх байсан байхгүй юу. Тэгээд би тэр үед тийм учраас ингээд математик сурч байгаа мэн гэж ойлгож байсан. Тэгээд би математиктаа ингээд айж марж ингээд дуртай болчихсон байхгүй юу. Хүн ингээд хамгийн түрүүнд цаг гаргаж ил төлөв одоо зорилгоо тодорхойлж чадна. Яг үндэ зорилгоо тодорхойлъё гэж зөв бодоод дуусчих юм бол бодоод дуусчихдаг. Тийм учраас та бүхэн ингээд цаасан дээр заавал бичиж тэмдэглээд үлдээгээрэй. Тэгэх юм бол дараа нь тэр ингээд чигнэсээ ингээд зорилготой хүрэх тэр алхам болж байдаг. Тэгээд хоёр нь болохоор бичиж тэмдэглэл сайн хэлсэн шиг. Тэгээ би нэг өөрхөн жишээ ярьж өгөх юм бол 4-р ангидаа ингээд хэл сурмаар байсан. Тэг яг үндэ англи хэл нөгөө хичээлээр 5 жил сурсан, 4 жил сурсан ч гэсэн дүрмийг ялгаж чадахгүй. Одоо цаг нь юу юм, өнгөрсөн цаг нь юу юм гэдэг юусэн ялгаж чаддгүй байсан. Тэгээ суурьтай. Тэгтээ ингээд A1 төвшөнд байсан. Тэр төвшнөө дунд төвшнөө оруулахыг амар хүсэж байсан байхгүй. Тэгээ би англи хэл дээрээ төвшнөө амар сайн болмоор байна гэд ийм зорилго тавьсан байхгүй юу. Амар том ватан цаас авч агаад. Тэгээ тэн дээр ингээ өөрөө яг тэр жилийнхаа зорилгыг биччихсэн. Тэгээ би яг тэг зорилгоо амар томоор ингээд хан дээр наасан байхгүй. Тэгээд яасан бэ гэсэн чинь би өөрөө тэрийгээ ч ингээд мэдгүй явж исэн. Тэгж жагаад жил дуусахаас өмнө тэр цаасаа харсан чинь жихнээсээ ингээд миний тэр зорилго нэг дахин илүү ингээд биелэгдсэн байсан байхгүй юу.
зорилго биш тэмдэглээд тий өөр хүмүүдэнд харагдах газар наачих юм бол зорилгоо хараад хүн нэг ч гэсэн зүйлийг жижигхэн ч гэсэн зүйлийг хийдэг юм лээ. За тэгээд 3-ны үе шууд эхэл гэсэн. Тэгээд хүүхдүүд болохоор ингэдэж штэ. За ингээл тэгээ 9 сарын 1 болохоор далаад үе хичээлийг ойлуулад үе гэл амар их пост явдаг штэ. Тэгээ яг хичээл эхлэхээс өмнө. За тэгсэн чинь дараа нь ингээд нэг 2-3 сар өнгөрсөн чинь за бараг 7 хоног өнгөрсөн чинь яа хичээлийг ойлуулах гэсэн чинь өөрөө урьдчилаа гэж явж идэг. Хүүхдүүд бас байдаг. Тэгээ пост хүртэл явж идэг. За тийм учраас эхлэх нь юутай адилхан гэхээр сурах гэж байгаа зүйлийнхаа 50%-ийг биелүүлсэнтэй тэнцүү гэсэн үг байна. Эхэлчихэл юм бол юу вэ? Цаашаа амар амархан байдаг. За эхэлж чадахгүй бол хэцүү л яадаг гэсэн үг юм. За тийм учраас юу вэ? Хамгийн чухал зүйл нь би яагаад энэ хичээлийг сурч байгаа вэ гэдгийг бодох хэрэгтэй. Тэгээ зорилгоо мэдэх хэрэгтэй. За одоо ингээл амар ингээд агт өсөх тусам ялангуяа 10 жилийн тэгээ хичээлүүд амар ихсээд явдаг шүү дээ. Яг үндэ надад хийм хэрэгтэй ч юм уу, биологи хэрэгтэй ч юм уу, тий математик хэрэгтэй ч юм уу. Яг тэр олон хичээл дундаас яг өөрөө дуртай хичээлийг мэддэггүй үе байдаг. Гэхдээ ингээд нэг арай нэг илүү гоё хичээлүүд байдаг шүү дээ. Дуртай. Багшаас нь болоод дуртай байдаг ч юм уу. Эсвэл ингээд тэр хичээл нь өөр амархан учраас дуртай байдаг ч юм уу, тий. Бүгдэнд нь ингээд заавал онд сурах хэрэгтэй гэсэн үг биш. Бүгдийг ингээд жигд үзээд тэгээ илүү дуртай хичээл илүү судлах юм бол амар тийм зөв гэсэн үг байхгүй юу? Хүүхдүүд ингээд итгэхийн олон хичээлийг юм дийлж чадахгүй шүү дээ, тий. Тэгвэл дараачих нь төлөвлөгөө гаргах гэж байна. За 6 дугаар ингээд орох үед ингээд би шилжсэн байхгүй юу? Тэгээ би шилжээд тэр үед надад хичээлүүд амар амархан байсан. Тэгээ амархан байжгаад сүүл рүү ингээд 7-8 доод ирсэн чинь жоохон хэцүү болж эхэлсэн. Тэгэл математикс эхлүүлээ. Тэр шинэ ингээд орчин байсан байхгүй юу? Нөгөө шилжээд нөгөө гэр ч гэсэн солигдсон. Тэгээд нөгөө тэр үед ингээд шинэ найзуудтай болоо. Найзуудаа мэдгүй учраас ингээд гарыг их юм бол тийгээл гадаагаарч тоглодог ч юм уу, тий. Яг тийм ингэж 7-8 дуурайг да цагийг өнгөрөөсөн чинь нөгөө миний хичээл рүү ингээд анхаарах одоо цаг байхгүйсэн. Уул нь би чинь нэг тий CBD вирус байдгүйс ахгүй юм гэдэг. Тэгж жагаад миний дүнгууд ингээд доошлол яваад ихгүй. Тэгээ би бүр гайхаад юу болж байна гэв. Таймер ингээд ухаараад харсан чинь найзууд маань амар их нөлөөлж байгаа хнэ гэж бодсон. Тэгээ яасан бэ гэхээр тэр үеэс эхлээ ингээд амар ингээд шийдвэр гаргаад за одоо хичээх бол болохгүй нэ гэд. Тэг яг үндэ ингээд 9 дугаар ангид амар их багш нар айлгаад идэв чинь ингээд улааш шом татна та нартай хичээх бол болохгүй гэл. Тэг яг тэр үед 9 дугаар ангид орчоод өнгөрсөн ингээд 7-8 дугаар ангид авсан нөгөө C дүн гэж юм уу гэд засахын тулд би одоо байгаас илүү хичээх хэрэгтэй. Миний дүнгууд илүү сайн гарч иж жилийн хэцээр ингээд арай жуу аа гэж тийм мэдээ чуу дүнтэй гарах гэж байгаа байхгүй. Ээж аав нар ингэдэж штэ чи ингээд одоо энийг хийчих юм бол чамд энийг хийж үгүй. Тэрийг авч үгүй гэдэг ч юм. Тэгээ миний нөгөө нэг тэр үед хүссэн зүйл хийг аав хийж үгүй гэсэн учраас би ингээд хичээлдээ амар их мэрээс авахгүй юу. Тэгээд яасан бэ гэхээр надад хамгийн түрүүнд саад болж байгаа зүйлийг тасалсан. Тэгээд бүх тэр аппликейшнуудаа бас зөвхөн мессенжер үлдээгээд янз бүр хичээлээ асуух бас зайлшгүй шаардлага гаргах юм бол уцаа орлоно гэд өөртөө бүр амлалт өгөөд бид уцаа орлоход байсан үеэс эхлээд 1 жилийн турш тэмдэглэлийн дэвтэр хөтэлчихсэн байхгүй юу. Би яг өнөөдөр юу хийх юм бэ гэдгийг хөтэлчихсэн. Би ингээ хан дээр ингээ ерөөдөө юмудаа наачдаг байхгүй юу. Тэгээд одоо ингээ шинэ хичээл гэх юм бол ингээд байж гин. Энэ хичээлийн хуваар ингээ тодорхой бүр нарийн гаргаад өгчдөг. Одоо яэш болох ч утас хизээ 7 хоногт ийшүүдийн хичээл дээр бэлтгэн ингээ хуваарлдаг ч юм уу. Тэгэл нөгөө нэг цээж өстэй зүйлүүд ингээ бичдэг ч юм уу тий. Тэгэл өөртөө ингээ урмын үг бүх зүйлүүд ингээ бичдэг ч юм уу. Хичээл дээр л онцгой яг гэж байгаа учраас маш нарийн гарах хэрэгтэй гэсэн үг байна. Шараа тэмдэглэсэн хичээл байгаа. Тэгээ энэ болохоор ч нөгөө миний сонгон судалж байгаа хичээл байхгүй юу. Тэгээ энэ 3 хичээл илүү ингэж тодтогч өгөөд тэгээ бусад нөгөө суур үндсэн хичээл нэмэлт хичээлүүдээ болохоор ингээ тэмдэглэсэн. За тэнгуүтээ яг энэ 3 үндсэн хичээл дээр яг юу хийх юм бэ гэдэг бичээд ингээ тасалдгүй энэ зүйл дээр анхаарах хэрэгтэй тэгж хийх хэрэгтэй гэдэг. Тэгээ өдөрт гаргах цаг нь 2 цаг гэж гаргаад тэгээ 7 хоногт хэдэн удаа ингэдэг гаргаад тэгээ нийт хэдэн цаг ингэдэг гаргаад тэгээ тэр цагаа хүртэл наривчлж бүр ингээ нэг өдөр тэд өдөр гэж бичээд тэгээд нэг цагт нь юу хийх юм тэгээд нөгөө цагт нь юу хийх юм гэж ингээ хуваарлаад хийсэн тодорхой үр дүнд бол маш их хүрсэн. Та бүгд ч гэсэн ингэж гаргах юм бол айгүй сайн хийж чадна гэсэн үг байхгүй юу. Нэг 9 дугаар ангидаа ингээ анх төлөвлөгөөний дэвтэр гаргасан нь болохоор хамгийн нүүрнийх нь хэсэг юм байна. За ингээл тэгээ өөртөө байж болох бүх ингээл зүйл хийж байгаа байхгүй ингээл урмын үг гэж байгаа. Тэгэл чи чадна шүү. Тэгэл битээ ингээл өөр зүйл төлөвлөөдөө. Өглөөрт бас гэл ингээл нэг амар их тийм өөрийгөө зоригжуулах ингээд өгнүүдийг амар их бичсэн. Дараа нь болохоор ингээд тэмдэглэл хөтөлбөртэй юу гэхээр он сарын бүр заавал бичдэг. Тэгээ дараа нь ингээ эргээд харахад гэсэндээ энэ үед ингэж хийжсэн байх нэг гэдгийг амар харж болдог. Амар гоё. Тэгээ энэ болохоор 2018 онд хийжсэн. Тэгэхээр 10 дугаар ангид орж байсан байна. Аюух юм хичээлэл амир их эндээ бичдэг байсан. Тэгээд хийсэн зүйлүүд ингээд чеклээд ирэхэд явдаг байсан. За тэгсэн чинь жилийн хэцээр би хичээсний үр дүнд миний дүнгууд бол миний хүснээр ингээд гарч чадсан байхгүй юу. Зөвхөн хичээвэл болд юм байна гэдгийг амар мэдэрч байсан. Яг энэ урамшлаараа тасалбар 10 11 дугаар ангидаа тэгсэн илүү ингээд сайн сурах тийм
дэм болж өгчсэн. За 3-т нь болохоор бүтээлчээр суралцах гэж байгаа. Багш нар ингээд даалгавар өгөхдөө юу гэдэг лээ? За тэтгэр хуудсыг бичиж тэмдэглээд дасгал даалгаврыг хийгээрэй гэж өгчтэй шүү дээ. За тэг ялангуяа түүхтэр заяа хөгтөд өгдөг баг. Газар зүйч юм уу те. Ингээд бичнэ гэлдэх юм бол шууд ингээд эхний нэг хэдэн мөрийг хуулж байгуудаа дундаас нь нөгөө их хувийн хасангуудаа сүүлээс нь битэл тэгээ нөгөөдгөө хийсэн гэж тооцоолдог ч юм уу те. Зүгээр л яг өөрийгөө хуурж байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгээд зүгээр л цагийг дэмий урж байгаа дээрээс нь надад ямар ч тийм үр өгөөжтэй биш. Тэгээд багш үндэ тэр дэвтэрийг хараад онц дүн тавилаач гэсэн надад үлдэх зүйл байхгүй ч яг уу. Эцтэй би л хурж авсан. Багш үндэ аль хэдийн тэр зүйлийг суралцсан учраас үзүүлсэн зүйл нь тэгээ багшд мэдлэг болж очихгүй шүү дээ. Тэгэхээр хийж байгаа зүйл болгон ч юу вэ? Надад шингэж чадхаар тий миний энэ тарих руу орж чадхаар хийх хэрэгтэй. Бичиг тэмдэглэл гэдэг юм бол хүүхдүүд ингэ шууд залхуурдаг, амар хэцүү санагддаг. Гэхдээ эхлээд уншаад, ойлгохгүй бол уншаад, дахиж уншаад тэгээд би ойлгосон зүйлийг бичээд үзээрэй. Залхуурахгүй бичээд үзье. Тэгэх юм бол миний бичих чадвар сайжирдаг. Хоёрдугаар яг юу нь гол зүгэн бэ гэдгийг амар сайн дүгнэж чаддаг болдог. Амар олон чадваруудыг эзэмшдэг байхгүй юу? Тэг хийж байгаа зүйл болгон даалгавар дээр ч гэсэн амар тэгж нэмэ хандах хэрэгтэй. Яг үүндээ зарим багш нар бол үг хүсэхгүй хуулдаг ч гэсэн зарим багш нар бол ингээд ярьж өгөх нь байдаг. Ялангуяа түүхийн багш нар ингээд товч гол зүгийг ярьж өгөх нь байдаг. Тэгвэл тэр үед нь сосон зүйлээ гэс тэм дэвтэр дээрээ бичээд аваарай. Тэгэх юм бол амар сайн. Яагаад дараа нь яг тэр ярьсан зүйлээр багш зүгээр шалгалт авдаг гэсэн үг байхгүй юу? Маркер гэдэг чинь тий янз бүр ингээд өнгийн балч юм уу? Тэгээд та бүхэн яг тийм зүйлүүдийг амар хэрэглэж сураарай. Гэртээ очиод яг нэг хичээлээ төлөвч хийх үедээ ингээд яг юу нь илүү би ойлгож авах хэрэгтэй зүйлээ гэдэг илүү тодруулаад мэдгүй зүйлээ тэмдэглээд тодруулаад гэж хийгээрэй. Ингээд шинэ хичээл авах юм бол амар тодруулаад ингээд бичдэг. Тэгээд ерөөдөө өөр өнгийн балаар ингээд ойлгомжтой байхаар би дараа нь хараад ойлгож чадгаар тэгээд мэдгүй шинэ үг гарч ирэх юм бол энэ болондоо бичдэг ч юм уу тий. Гэх мэтчлэн би болохоор яг 8 дугаар ангиас эхлээд нэг математиктаа илүү ингээд сайн болохын тулд ингээд давталханд явдаг байсан. Тэгээд та бүхэн ч гэсэн ингээд мэдээж нэг он сурмаар байгаа өөрөө ингээд би дааж хиймээр байдаг ч гэсэн эхлээд нөгөө суур гэдэг зүйл гарч тий. Тэр суур гэдэг зүйлийг мэрэгжлийн багшаар тавилчих юм бол дараа нь би өөрөө яаж илүү ингээд би ойлгодог вэ? Би яаж илүү сурдаг вэ гэдэг арга барилаа олцдог. Тийм учраас хамгийн түрүүнд хичээл дээр илүү сайн болмоор байгаа бол давталханд суугаад тэг янз бүр ингээд багш нартай өнгө өгдөг давталгач байгаа. Эсвэл ингээд гадуур төлбөртэй ингээд одоо явдаг давталханууд жаа. Тэг тэр болгоод болж игэл ингээд тэг боломжтой байх юм бол оюундаа хөрөнгө оруулаарай гэж амар их зөвлөмөр байна. Хамгийн ингээд одоо 10 эдтэй үедээ би яг ингээд юунд илүү хөрөнгө оруулах хэрэгтэй вэ гэвэл тархиндаа илүү хөрөнгө оруулах хэрэгтэй. Би одоо 10 эдтэй 20 эдтэй насны дээр маш их зүйлийг мэддэг чадварлаг байх юм бол ямар ч ажилд орсон илүү ингээд өндөр түвшинд юу вэ? Илүү өндөр цалинч гэсэн аваад ажиллах боломжтой байдаг. Тэг мэдээж яг энэ насны дээр ажил хийж үзэх тийм зүйлүүд байдаг. Тэгээ тэр зүйлүүдийг хажуугаар ч гэсэн ингээд ингээд ажил их нэм байт юм ингээд мэдрээд үзвэл бас гоё ч гэсэн их их цагийг юу би өөрөө оюунд хөрөнгө оруулах хэрэгтэй. Тэгжиж ирээдүйд амар том мундаг хүн болж чаднаа гэсэн үг. За тэгээд би хамгийн сүүлд амар том миний амьдралын ингээд нууцгүй тэр нь болохоор ингээд урьдчилж бэлдээрэй гэж амар та бүхэн зөвлөмөр. 12 төгсөд нэг жил үлдсэн ч бай тий хэдэн жил үлдсэн ч бай. За урьдчилж хийх нь амар том бүр зүйл. За энийг тайлбарлаж өгье. Тэгээд яагаад вэ гэхээр Оны амралт болохоор ингээд энэ хүүхдүүд ингээд төлөвлөдөн штэ. За ингээд хичээлээ харна даа гэл. Гэтэ яг үүндээ та нар харддаг. Юу л ингээд зав ихтэй байгаа дээрээ ялангуяа зуны амралт хэлэх юм бол одоо манай тий ингээд 7 8 дугаар ангийн хүүхдүүд бүр ингээд амар энэ том боломжийг бүр ингээд дайрч аваарай гэж хэлмээр байна. 100 болох юм бол би урьдчлаад тэгээ одоо би 7 дугаар анги штэ. Тэгэх юм бол зуны амралт боллоо дараа буюу 8 дугаар анги руу дэвшиж байгаа штэ тий. Дэвшиж байгаа ангийнхаа хичээлийг урьдчилаад нэг хараад үзээрэй. Та бүхэн ингээд яг үндэ дээд ангийнхаа хичээлийг ойлгохгүй байсан ч гэсэн зуны 3 сар хараад үзлээ л дээ тий. Нэг зүгээр ингээд гүйлгээд үзлээ, уншаад үзлээ. За тэгээд хичээл орсон чинь багш ингээд зааж өглөө. Тэгвэл яг амар сайн ойлгодог гэсэн үг. Ягаад би тэр анх ингээд урьдчилаж үзэж явах үедээ ойлгохгүй байж болно. Тэгээд багш яг тайлбарж өгөх юм бол гэж ойлгодог байхгүй юу? За тэгээд энэ зуны 3 сар цаашдын 3 сарыг яг тэр ахлах одоо ангийнхаа дараачийн анги дэвч байгаа ангийнхаа нэг хичээлээ, дуртай нэг хичээлээ сурах бичгийг тий. Дээд ангийнхаа одоо ах хичээс ч юм уу эсвэл ингээд тий урьдчил нөгөө нэг угаасаа тэр сурах бичгийг үзэхээс хойш сурах бичгийг худалдаж аваад тий бэлдээд үзээрэй. Нэг ингээд уншаад үзээрэй. Амар үүдтэй. Бас нэг хүүхэд надаас ингээд асуусан баггүй. Би ингээд яаж хичээлдээ сайн болох вэ гэд асуусан. Тэгээ би яг энэ зөвлөгөө хийсэн. Тэр хүүхэд одоо болохоор ингээд одоо 9 дугаар анги тий 10 дугаар анги руу дэвшиж байгаа. Тэгээ 10 дугаар ангийнхаа хичээлийг одоо ингээд бэлдээд
хийж байгаа гэсэн. Ингээ ойлгохгүй байсан ч гэсэн ингээ хийж байгаа болохоор ингээ амар гоё юм гэсэн. За. Тэгээ ингээ та бүх хичээл аваад үзэх юм бол яг тэр үр дүнгээ мэдэрнэ гэсэн үг юм. Тэгээ зуны 3 сарын үе би ингээ чөлөөтэй заавал өдөр болго хийн гэхгүйгээр би тэр хичээлийг тэгээ нэг 30 минут хангах хангалттай эсвэл 20 минут хангах хангалттай гэсэн үг юм. Тэгээд баг багаар 7 хоног нэг удаа тий хийгээд явах юм бол яг амар ингээ том гэсэн үг байна. Гэсэн үг байх юм байна шүү дээ. За би тэгээд яг энэ урьдчилан бэлдээрээ гэдэг үгийг ингээ амьдралдаа хэрэгжүүлсэн зүйлээс яаж байгаа ярьж өгье. Хичээлээ тараавчсан чинь нэг эсмээ өөр нөгөө ангийн нэг хүүхэдтэйгээд ярилцаад явжсан байхгүй юу? Тэгээд өнөөдөр танад юу орсон бэ гэж чинь математик орсон гээд тийм үү тэгвэл маргааш манад орж тэгээд маргааш манад орох байсан. Юу ütсэн бэ гэж асуусан байхгүй юу? Тэгсэн чинь тэр сэдвийг ütсэн ингээд. Тэгээд багш олон улсын тодорхойлолтыг хэлээд гээд хүүхдүүдээс асуусан байл та. Тэгсэн чинь хариулсан хүүхд нийт байгаагүй гэсэн. Тэгээд багш амар уурд байсан гэж хэлсэн байхгүй юу? Тэгээд би тэрийг сонсчоод угаасаа л маргааш яг тэр багш манай ангид орох юм чинь угаасаа энэ хичээлийг үзнэ гэж мэдчихлээ шүү дээ урьдчилаад. Тэгээ яасан бэ гэхээр би гэртээ очиж шууд сурах бичгээ онгойлгоод тэр олонлог гэдэг сэдвийг харсан. Тэгээ тодорхойлол нь юу юм бэ гэж бүгдийг уншаал. Тэгээд энийг олонлог гэдэг юм байна. Гингүүтээ маргааш ингээл багш яг орж ирэл нөгөө нэг өмнөх ангид орсон шиг. За намаа хаваадах гэл. Гингүүтээ олонлог гэж юу вэ гэж асуудаг байхгүй юу. Тэгээ би ч урьдчилаад мэдсэн юм чинь хэлнэ шүү дээ тий. Тэгээ хэлсэн болохоор багшд магтуулсан байхгүй юу. Тэгээд тэр үеэс эхлээд би ингээ урьдчилаад харж байгаа бол ямар амархан бах нэг гэдэг юм мэдэрсэн байхгүй юу. Тэгээ бүх ингээ шалгаалт янз бүрийн зүйл хийзээ. Юу вэ? Урьдчилаад бүх ингээ сэдвийг үлгий харж байгаа бол тэндээс ч л багш таадаг. Тийм учраас юм сурах бич амар сайн ашиглаж зураарай гэж хэлмээрээ. Бүр ингээд хичээл орохоос өмнө заяа урд хатад бүгдийг гүйлгээд уушаарай. Хүүхдүүд ингэдэж штэ хичээл орох үед л яг тэр хуусыг нээдэг. Гэхдээ тэрнээс өмнө л бүгдийг нэг гүйлгээд харчаар гэсэн. Тэгэх юм бол дараа нэг багш орох юм бол амар ингээд хариулж чадна. Тэг ингээд багштай илүү ингээд тэг харилцааны амар дотно болоод тэг ингээд илүү ингээд багшаас суулцах зөвлөн ч гэсэн гэсэн үг байна. Тэгээ багшаас амар сайн асуудаг байгаарай. Яагаад тэгэхээр хүүхдүүд ингээд асуумар байдаг ч гэсэн ингээд багшаас айдаг ч юм уу эсвэл ингээд за асуусан ч гэсэн ингээд гэж бодоод нэг амар асуудаггүй. Ойлгоогүй үнэхээр ойлгоогүй гэдэг амар сайн асууж байгаарай. Тэгэх юм бол ингээд тэр ойлгоогүй зүйлийг чинь ингээд тайлбарж өгдөг учраас тэр хичээлийг амар сайн ойлгож чадна. Тэгээ бодоод үзтээ би хэрвээ эхний нэг хичээлээ ойлгоогүй бол дараагийн хичээлээ ойлгож чаддаггүй. Тэгээ бүгдээрээ ингээд 10 жилийн сурах гэж бол угаасаа ингээд тийм эхнээс нь эхлүүл ингээд нүүнийг хүндрээд явдаг гэсэн үг байхгүй юу. Тийм учраас эхний хичээлээ ойлгоогүй бол суурь зүйл ойлгоогүй бол тэр ингээд хичээлээ ойлгох амар хэцүү байдаг. Эхнээс нь ойлгож чадаагүй учраас сүүл рүү энэ амар хэцүү санагдаад угаасаа ойлгоогүй юм чинь ойлгомжгүй санагдаж штеп. Амар зөвлөгөө хэлмээр байгаа. Одоо ингээд яэш болохоор чи яг юу вэ гэхээр заяа. Яэш гэж нэг яриад байгаа штеп. Тэгээ яэш болохоор чи би өнгөрсөн тэг 12 жилийн хугацаанд би яг юу сурч мэдсэн бэ? Одоо энэ сонгон судалж байгаа тэр хичээл буюу тэр хичээл дээр би юу илүү ингээд үзсэн бэ? Тэр бүх зүйлээр чинь авдаг шалгалтыг лээш гэж байгаа байхгүй юу? За тийм болохоор анханасаа юу вэ? Хичээлээ цаг тухайд нь хийгээд ойлгоод явчих юм бол надад одоо нөгөө он сурахад сайн сурахад ямар ч асуудал байхгүй гэсэн үг. Хүүхдүүд цагийн мэг цагт хийдэггүй. Тэгээ ойлгох зүйлээ ойлгож чаддгүй учраас ингээд амар хэцүү санагдаад явдаг. Тэгээд бас нэг зүйл нь одоо 9 дугаар ангиас 10 дугаар ангид шилжихэд хүүхдүүд яадаг вэ гэхээр 10 дугаар ангид тэнийг их ингээд багш нар жоохон анхаардаг байхгүй юу. Тэгээд яадаг вэ гэхээр хүүхдүүд зүгээр л чөлөөтэй ингээд тий нөгөө хичээл энэ цоох амар ихтэй. Тэгмэл нөгөө тоглоё гэл эсвэл ингээд нөгөө дими амар их зүйл хийдэг. Тэгвэл хүүгээр угаасаа л 12 дугаар анги одоо ингээд 6 7 дугаар анги байсан ч гэсэн ирээдүйд 12 дугаар анги болох учраас тэр хүртэл ингээд одоо хийж байгаа зүйлүүд чи бүгдийг нөлөөлнө гэсэн үг. Тэгээ дараа нь амар харамсдаг гэсэн. Бэлдэг бол би яах гэж тэр үед ингээд тоглож яваа гэдэг ч юм. Амар дараа нь харамсдаг байхгүй. Би заяа гэрийн даалгавар анги дээр хийдэг. За яадаг вэ гэхээр нөгөө хүүхдүүд ингээд завсарлагын 5 минут 10 минутын ингээд нэг тийм шууд завсарлах юм бол босч байгаа л 0 ороод хамаг их цагаа 0 руу явж өнгөрөөд нь штэ ялангуяа охтод. Тэгээл нөгөө нэг ирээл ингээд хүүхдүүдтэй тоглоод ингээд эсмэнгийн өөр хүүхдүүд ингээд нийлэл явж байдаг штэ. Тэгэлгүйгээр завсрын цагийг завсарлагын цагийг амар сайн ашиглаарай. Тэгэх юм бол бүр ингээд амар их зүйлийг сурч авч чадна. Би нөгөө хичээлээ тараад давтлах байдаг байсан учраас орой амар гэрте очдог. Тэнгүүд орой очихоор амар ядраад хичээл нөгөө даалгавар хийх тийм юу байдаггүй гэх юм уу. Энерги хүч энерги цаг байдаггүй. Тийм учраас би ерөөсөө барыг завсарлагаар босдоггүй заяа. Тэгээд яадаг яг тэр хичээл дууссан бол яг тэр хичээл дээр өгсөн даалгаврыг яг тэр 5 минутанд хийчихдэг. Яг тэр үед нөгөө нэг юм ойлгоцсон маш тэгээд тодорхой хэмжээнд хичээлээ дөнгөж шинхэн байгаа учраас тэгэнгүүт яг тэр шинхэн дээр нэг ойлгоцсон байгаа дээр даалгавраа хийчихээр дараа ингээд мартагддаг. За бас ийм арга байна. Тийм болохоор ингээд завсарлагын цагуудыг амар сайн ашиглаарай. Өмнөхөр ингээд хичээлээ даалгавар хийж чадахгүй бол юу вэ? Ядаж нэг бодлого бодох гэдэг ч юм уу эсвэл ингээд нэг үг гэсэн чийлэх гээд. За болиг бүр ингээд ном унших гэдэг. Тэгээд завсарлагаар хийдэг ингээд хүүхдүүд ингээд божигжээд штэ тий өмүүлдэл ингээд амар ингээд чимээдэг штэ. Тэгсэн чинь би яг тэр үед ингээд 100% ингээд анхаарлаа төвлөрүүлждэг учраас яг үндэ тэр ардуур болж байгаа яриа бүр нэгт сонсогддоггүй надаа. Тэр хэмжээнд ингээд
амар төвлөрөх чадвар сайн болсон байдаг. За гих мэтчлэн тэгээд зөвхөн 10 жил гэлгүйгээр ирээдүйд оюутан ч гэсэн болох юм бол энэ аргууд амар хэрэгтэй. Ялангуяа энэ урьдчилж бэлдэрэг гэдэг зүйл. Тэгээд хамгийн сүүлд нийлэх зүйл нь ингээд бүгдээрээ тууштай даарэ. Энэ зүйлийг хэлмээрээ өнөөдөр болохоор яг амьдралдаа ингээд тест одоо мэдэрсэн зүйлүүдээ ингээд гарсан үр дүнгуудээс ч гэсэн бас хуваалцаад тэгээд яаж онц сурах вэ гэдэг талаар нууцаасаа хуваалцлаа. Бичлэгийн маань дуустал үзсэнд баярлалаа. Хэрвээ миний бичлэг танд таалагдсан бол лайк, subscribe дарж намайг дэмжээрэй. Баяртай.